Хан хэрэм шиг хан зүсхийн голоор хаг цохин суулах хадмал бичиг минь. Хан хэрэм шиг хан зүсхийн дээгүр харваж давуулсан шат шиг босоо бичиг минь. Хан хэрэм шиг хан зүсхийн нуруунд хавж шаасан сум шиг хангал бичиг минь. Хан хэрэм шиг хан зүсхийн цээжинд хадаж сийлсэн шүлэг шиг Монгол бичиг минь. Аянгийн утга хурын лүндэнг өөртөө шингээж адрын үүлнээс газар руу харвасан тэнгэрийн цахилгаан юм та. Ааг омог нь багтаж ядсан талын зэрлэг нүүдэлчдийг атгаж цуглуулж Азийн төвд хатгасан алтан гадас юм та. Хөх толбод Монгол үрсийнхээ амьдрах цаг хугацааг хүй ургаар нь агуулж хадгалсан тэмдэглэгээ юм та. Огторгуйн хязгаар хээрийн салхинд бүрэлдсэн гоц санааг ойртуулан хурааж орон зайг давчилсан ойлголго юм та. Хүн сүмб няруун гүрний дээдсийн хөшөө чулуунд үлдээж чадаагүй бодол нь юм та. Уйгар, түрэг, кидан өвгийн хаадаас уураг тархиа хуулж шингээсэн зардас юм та. Мөнх тэнгэрээс газар руу унжуулж барьсан хулсан ташуур мөрөн голын галбирыг дуурайж мөрөлдсөн суран цацлага өөдөөд үрэлцэх галын тулганаас угалзарч цацарсан дөл өвөг дээдсийн минь мянган жилийн шаштар та түмэн жил оршитугай. Хан хэрэм шиг хан зүсхийн голоор хаг цохин суулах хадмал бичиг минь. Хан хэрэм шиг хан зүсхийн дээгүр харваж давуулсан шат шиг босоо бичиг минь. Хан хэрэм шиг хан зүсхийн нуруунд хавж шаасан сум шиг хангал бичиг минь. Хан хэрэм шиг хан зүсхийн цээжинд хадаж сийлсэн шүлэг шиг Монгол бичиг минь.